Засгийн газар огцорч жагсаал одоо 10 дахь хоногоо үргэлжилж байна. Тэгээд өнгөрсөн бүх хугацаанд одоо юу болж ийнэ вэ гэвэл засгийн газар иргэдтэй хэрхэн байлцдаг. Мөн иргэдийнхаа итгэлийг хүлээж төлөөлөл нь олж чаднаа хэмээн сонгогдсон 7 сарын өмнө сонгогдсон улсын их хурлын гишүүд иргэдээсээ хэрхэн нүүр боруулж байгааг харж байна. Тэгээд Монголд бол өнөөдөр бодит байдал нэг ийм бүгд ийм засгийнхаа хүнжилт орсон, бүгд оюун эрдний одоо үтсээр хоолсон ийм л гутамшигтай дүр зурагтайгаар одоо засгийн газар огцорч жагсаал үргэлжилж байна. Тэгээ төр бол ийм данхайхаар те төр ингээд бүх эрх мэдлийг өөртөө төвлөрүүлэхээр, бүх мөнгийг өөртөө төвлөрүүлэхээр юу болдог вэ гэдэг юм бодит жишээг харж байна. Гэтэ энэ хийрхэл, энэ галзуурал бол тун удахгүй. Яа гэх юм бол одоо бид нар энэ бэлэн мөнгө тарааж байгаа, энэ бүхнийг худалдаж авч байгаа. Энэ бүх мөнгө бол юу вэ гэвэл татвар төлөгчдийн мөнгө гэдэг. Та бүхний ажил хийгээд олсон орлогоос төлж 46% татвар орчин ийм зүйл хийдэг. Одоо өдрөөс өдөрт юмны үн нэмэгцээр байх болно. Өдрөөс өдөрт бид нар инфляцид дарлагцаар байх болно. Тэгээ бодит байдал дээр юу болох вэ гэвэл хүмүүсийн худалдаа авах чадвар маш их дороотно. Хүмүүс одоо хямдыг илүү сонгох болно, чанаргүйг илүү сонгох болно. Хангалттай одоо байгаа амьдралын чанаргүй байдал маань бүр дордох болно. Тэгэхээр одоо энэ данхар төр, энэ их төсөвтэй, энэ өөрсөндөө төвлөрүүлсэн энэ эрх мэдлийг иргэд өөрсдөө сүрж зогсохгүйгээр задлах боломжгүй. Тэгэхээр залуучууд маань ялангуяа энэ ажил хөдөлмөрийг эрхэлдэг үр хүүхэд нь энэ улсад одоо сурч хөдөлмөрлөдөг те ирээдүйд энэ улс улс маань сайхан болно, өчүүхэн чадхаа ийм итгэлтэй байгаа иргэд маань эвлэлт нь нэгдэх хэрэгтэй. Тэгээ өөрсдөө үзэл бодлоо ийм зоригтойгоор илэрхийлэх хэрэгтэй. Тий. Та бидний дуудаа нэрлэлт нь нэгдэх нэр зоригийг бол хэн ч мохоож чадахгүй. Тэгээ бүгдээрээ одоо ингээд өдрөөс өдөрт ийм дороотж байгаа энэ амьдралдаа хүлцэн твчиж одоо хизээ өгөхөө хүлээж суухынхаа сүрэх хэрэгтэй. Тэгээ өөрсдийнхөө одоо энэ сонгосон улсын их хурлын гишүүдтэй хариуцлага тооцож чаддгүй, тэр улсын их хурлын засгийн газартай хариуцлага тооцож чаддгүй энэ үйл явдал бол ерөөсөө дарангуйллаа. Энэ хаана болдгоо гэвэл энэ Оросын нөлөөний улсуудад болдгоо. Тий. Одоо бүгдээрээ энэ ярихаас имээдэг, тий, ярихаас одоо ингээ ярьж болох юм болов, гүн болов, үнэн юм болов, худал бол юм болов хэмээн эргэлздэг бүх эргэлзээг тайлах хэрэгтэй. Хамгийн гутамшигтай зүйл өнөөдөр манай Монгол улс болж байна, тий. Бид нар энэ сайхан одоо өвөг дээцэх олж ирсэн эрх чөлөөг ерөөсөө ингээ өдрөөс өдөрт алдаж байна, тий. Бид нар хүнд алдаж байна гэвэл хамгийн мэдлэггүй, хамгийн чадваргүй, хамгийн ийм одоо балмад бохир юм тоглолттой оюун эрдэнэ болоо оюун эрдний хамжлагт одоо оюун эрдний энэ засгаас шахруу гордож долоож иддэг энэ хүмүүст алдаж байгаа. Тэг ийм гутамшигтай зүйлийг ингээ хүлээн зөвшөөрөө байж гэн гэдэг бол үнэхээр харамсалтай, залуучуудаа, тий. Бид нар ингээд ээж аав маань биднэрт ийм сайхан их орныг, энэ эрүүл биеийг, тий, энэ эрүүл сарвал ухааныг ингээ өгсөн байхад одоо оюун эрдэнэ шиг хүнээр ингэж өдөрдүүлж, ингээд өдөрдүүлж, ингээд тэрэндээ удирдах байгаа байх, тий, арайч бас ийм зүйл болохгүй байлгүй дээ хэмээн ийм найдаж өдөр хоногийг өнгөрөөнө гэдэг бол туйлын харамсалтай, тий. Одоо гараал энэ амьсгалж байгаа агаар, энэ сууж явж байгаа машиныхаа энэ түүгчрэл, за тэгээд энэ хүүхдүүдийн маань энэ боловсрал, эрүүл мэндийн асуудал, эмнэлэг дээр очиод хэдэн хэдэн өдөр хэдэн цагаар очрлж байна, тий. Энэ бүхэндээ дүгнэлт хийх болсон. Одоо энээс дорд ийм муухай юм амьдралыг үзэх гэж, те, оролдох хэрэггүй. Энийг бүгдээрээ засаж залруулах хэрэгтэй. Яа гэвэл хүний энэ цаг нар, энэ хугацааг, хүний энэ залуу нас, ирч хүч гэдэг чинь бас хугацаатай. Тэгэхээр манай Монгол улсын тийм хагасны ийм залуучууд бүгд ийм эрүүл саруул ухаантай. Эцэг эх чинь та нарыг бүгднийг боловсралтай болгоод өгсөн. Тэгээ энэ сайхан мэдлэг чадвар одоо бүгдээр ашиглаж энэ данхар төрийн эсрэг өөрснөө, тийм, энийг задлахад ингэж оролцохгүй аваас бидний энэ эрх чөлөө өдрөөс өдөр томигдох юм байна, тийм. Залуучуудыг өдрөөс өдөрт айлах юм байна. Өдрөөс өдөрт бидний хийж буй бизнесийг булааж авах юм байна. Татварыг өдрөөс өдөрт нэмэх юм байна, тийм. Бид нар энэ сая батлагдсан энэ том төсвийг одоо гүйцэх хэмтэлт 20 25 26 онд бол одоо чадлынхаа хэрээр махин, гэхдээ амьдрал бол дээшлэхгүй гэдэг нь бол тав тодорхой. Тэгэхээр ийм нөгөө өнгөрсөн 8 жилийн хугацаа, тий, байсаар нь байтал өнөөдрийн ийм тартагтан тулах чад дахиад энэ хүмүүсийг одоо ажил хийгээд өгөх болов, арай өөрчлөгдчих болов, арай ч бас ийм зүйл байхгүй байх та энэ гэсэн гинэн итгэл, ийм мөрөөдөл тавихад бидний нас дэндүү богинохон. Тэгээ ингээд одоо байгаадаа боддоор дүгнэлт тавина гэдэг чинь эрүүл саруул ухаантай шинжээ. Харин оюун эрдэнэ шиг хүмүүст одоо ингээд удирдагдаж гин гэж итгэнэ гэдэг бол тэнэг байгааг илэрлэе. Тэгэхээр бид нар одоо эвлэлтэн нэгдэх хэрэгтэй, зоригтой авах хэрэгтэй, үгээ хэлэх хэрэгтэй. Бид нар юу ч буруу хийгээгүй, тий. Одоо ер нь энэ үгээ хэлсэн, үзэл бодлоо илэрхийлсэн залуучуудыг хэрхэн нухчин дарддаг вэ гэдгийг энэ сүүлийн 8 жилийн хугацаанд бид нар харлаа, тий. Одоо энэ сүүлийн 1 сарын хугацаанд бол маш тод томноруу нар харлаа. Яагаад энэ талбай дээр залуучууд үзэл бодлоо илэрхийлэх гэж ирэхгүй байгаа? Бүх хэвлэл мэдээллийг хэрэгсэлж энэ засгийн газрын ордонд ажилт юм байна. Тэ, мэдээллийг тэнцвэртэйгээр хүргэдэг юм байна. Ерөөсөө энэ хүмүүсийг энэ одоо боол мэт сэтгхүүтэй байлгахын тулд энэ засгийн газар чи бүх мөнгөө тийш нь одоо цутгадаг юм байна. А энэ төрд бол ямар ч мөнгө гэж юм байхгүй. Төрд бол юу байгаа вэ гэхүн зөвхөн татвараар хуримтлагдсан мөнгө байгаа, тий. Тэгэхээр энэ Иргэд нь ажил хийгээл идэг, хийгээл идэг, татвараа төлөөл идэг, төлөөл идэг. Тэгэл бидний байгаа байдал юм. Энэ төр бол одоо юу хийж ийн гэвэл төр гэд байгаа, засгийн газарт байгаа. За мөн бид нарыг 7 сарын өмнө те та бүхнийг бид нар төлөөлөд чаднаа хэмээн сонгогдсон 126 болчоод энэ хүмүүс юунд одоо энэ эрх мэдэл энэ төсвийн мөнгийг зарцуулаад байна гэвэл иргэдээ хагалган бутрах, иргэдээ мэдээлэлгүй байхад зарцуулд юм байна. Энийг бол маш тод томруулна харлаа. Энэ бол шившиг шүү, тэ? Иргэдээ төлөөлнө гэж сонгогдсон тэр 126 гишүүнтэй хариуцлага тооцох хэрэгтэй. Та нарын одоогоороо нэгнээс нь ч тэ засгийн газрыг огцруулах санал гаргаагүй юм гэж. Ийм муу засгийн газрыг хүлцэн төвчээд байж ин гэдэг бол тэрнийхээ нэг хэсэг болцсны тод томруу илэрлээ. Тэ та бүхний над булхайл өвөр чинь нэг л өдөр одоо ил болно. Эндээ чинь ингээд хариуцлага тооцох цаг ирнэ. Тэгээ энэ бохир үйл ажиллагаанд татварын мөнгөөр цалинждаг цагдаа прокурорын байгууллагыг татаж оролцуулд юм байна. Одоо ингээ энэ зогсож байгаа бүх залуучууд дээр тагнуулын ерөнхий газар прокурор цагдаас нэг нэг хэрэг үүсгэсэн. А тэгээ энд байж байгаа хүмүүс дээр болохоор хэрэг үүсгээд идэг. Энэ хүмүүс үзэл бодлоо илэрхийлсний төлөө дайрч давчж байгаа хүмүүс нь ингээд зөрчлийн шийтгэлчгүй ингээ явж байгаа байхгүй. Тэгээ ямар хүн улсыг удирдна, улс нь юу тийм соёлтой болдог гэдгийг бид нар энэ сүүлийн хэдэн өдрийн балмад үйл ажиллагаанаас харж байна. Тэгээ одоо оюун эрдэнд бол ямар ч ухрах зам байхгүй, мань хүнд бол одоо мэдлэг байхгүй, боловсрол байхгүй. Тэгээ оюун эрдэнэ бол одоо энэ Монгол улсыг ямар хуу байдалтай удирдах байгааг өөрснийхөө юм амьдралаар тий дүгнэлт хийгээд энэ хүнд хариуцлага тооцох хэрэгтэй. Ийм одоо муу удирдагчаар ингэж одоо удирдуулж идэг ийм боловсролтой залуучууд юм гэдэг бол маш харамсалтай тий. October.